Би өдөөчхөн ямнаас энэ атрын 3 дугаар энэ одоо хэрэгжилт бол сайн байгаа гэж ойлгож байгаа л да. Тэгэхэд хамгийн гол нь энэ баруун зүүн хязгаар нутагтаа энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд одоо та нар нэг тодорхой бодлогын ийм арга хэмжээнүүд авахгүй байна гэж би ингэж ойлгоод байгаа. Тэгээ энэ талаар ер нь одоо нэг тодруулаад ямар одоо төлөвлөгөө гаргаад ямар арга хэмжээнүүд авахгүй байна энэ талаар нэг тодорхой ойлголт өгөөч. Нэг жаахан энэ тодруулж хэлмээр санагдаад байна. Хоёр дахь нь бол энэ гурил үйлдвэрлэдэг компаниуд ерөөсөө Улаанбаатар хотод ингээд Монтмал баягаар яг нэг газараа төвлөрсөн. Тэгээ өдөө орон нутгад одоо гурилаа хөргөж өгдөг. Энэ одоо компаниудын энэ төвлөрлийг жаахан сааруулах орон нутгийн аймагуудад одоо үйл ажиллагаа явуулахад нь тодорхой одоо бодлогоор, татварын бодлогоор, бусдад бодлогоор дэмждэг ийм арга хэмжээнд авахгүй юм уу? Энэ чинь одоо нэг Улаанбаатар байна, одоо Алтан Тариа байна, өөр юу ч хэлээ. Хоногт одоо хэдэн зуун тонноор нь хийдэг ийм үйлдвэрүүд чинь энд гурилаа үйлдвэрлээл. Төмөр замаар орж ирсэн улаан буудаг дотоод урхс буудал бол гаднаас орж ирсэн буудаг машинчаал тэгэл ингээл за Баялгаагаас ирж гурилаа ав дарамтоос ирж гурилаа ав гэдээ ингээд суугаад байж та. Тэгэхээр чи зэрэг газрын дунд Хинтэй аймгийн гурилын үйлдвэрийг дэмжих юм уу эсвэл дарамтынхан дээр гурилын үйлдвэрч гайгүй ажиллаад байдаг шүү дээ. Тэг ийм юмнуудаа одоо бодлоор жоохон дэмжиж өгөх талаар та нөхдүүд минь нэг гарахгүй бол энэ чинь одоо үр дүн гарахгүй байна. Хоёр дахь нь бол энэ төрүүн зоригтгшүүн хэлжсэнтэй энэ гурилын татвар дээр бол анхаарч явахгүй бол энэ хямд өмнө үнэтэй чанар муутай ийм гурил чинь орж ирээд ингээд дотоодын одоо гурилын үйлдвэр Улаанбаатар үйлдвэрлэгчийг татчунгаагаад одоо цогоод нөгөө том засгийн газрын дэвшүүлсэг энэ атрын 3 дугаар аян чинь үр дүнд өрөхгүй болох одоо аюул байгаа шүү дээ. Тэрийг одоо дарагтууд юу гэж үзэж байгаа юм? За баярлаа. Эхмээшэн Батэрдэн гүшүүний асуултанд хариулъя. Тэр бид нар баруун зүүн бүстэй бол Монгол Улсын засгийн газар анхаарч бодлого хэрэгжүүлж байгаа. Тухайлбал зүүн бүсэд алхголын бүс нутагт хөдөө аж ахуйг хөгжүүлэх мастер төлөвлөгөө боловсруулад Монгол Улсын засгийн газараас дэмжиж энд одоо үндэсний томоохон компаниуд бол газар тариалан болон эрчимцэн мал аж ахуйг бол хөрөнгө мөнгө оруулаад эхэлсэн байгаа. Тэгэхээр зүүн аймаг одоо Дорнтын гурилын үйлдвэрийг өргөжүүлнэ. А цааш нь бид нар баруун бүстэй бол өнгөрсөн жил энэ хугацаанд ихэд баруун туруунд жишээлбэл 1.8 тэрбум байх төгрөгийн хөрөнгө оруулалттай гурилын үйлдвэр бий болж байгаа. Цаашдаа хятадын зээлээр ахаад одоо 20 мянган тоннчлуу тийм хүчин чадалтай гурилын үйлдвэрийг тавина. А дээр нь энэ аймагуудаа бол услахтай газар тариалан сэргээж нийтдээ нэг 40 орчим мянган тонн Улаанбаатарын хэрэгцээ байгаад байна. Баруун аймагт бол 35 мянган тонн гурилын хэрэгцээ. Энийг л шатраатаа бол бүрэн шийднэ. А мөн дээр нь бас бид нар нөгөө жижиг аж ахуйнууд олонтаа учраас томоохон одоо үнэтэй хүчин чадал өндөртэй трактор комбайн авч чадахгүй байгаа тохиолдолд бид нар дундын үйлчлэгээний техник дундын үйлчлэгээний төвүүдийг бол байгуулж байгаа. Ус аймагт бол бас 2 тэрбум орчим төгрөгийн ийм төв байгаа. Энэ жил Говалтай аймагийг бид нар дэмжиж 200-300 сая төгрөгийн ийм төв байгуулсан. Асуудал ярилцаж байгаа үед импортын татварын асуудал ярилцаж байгаа үед бол аль болохоор хурдан шийдэх ёстой юм л та. Тэгээ энэ шин бид нар одоо хилцэн гэж бараг үндсэндээ 2-3-7 онд чорч нь бас тэр тодорхой одоогийн нөхцөл өөрөд Улаан Буудай, Гурил энэ төр орж ирж байгааг бол үгүйсэхгүй. Зүгээр хэрэв бололцоо нөхцөл байвал бид нар өнөөдөр өдөөс хойш уралдаж болно. Тэр нэгдүгээр заалтан дээр нэг юм байгаа маань. Засгийн газар өөрснөө одоо оруулж ирсэн тэр 40% гэдэг. Дэлхийн худалдааны байгууллагын бус орноос гэхээр энэ ч ерөөсөө үндсэндээ бол одоо ганцхан Оросыг ол хэлчихэд байгаа юм л. Тэгэхээр бид нар ер нь зүгээр энэ бодлого зөвгүй юу гэдгийг бол одоо засгийн газрынх нь нэг тодорхой төвшөнд яриачээ. Хэрвээ одоо засгийн газар ирээд энэ дээр тодорхой өөрчлөлт оруулна гэж үзэх юм бол бид нар нэг дэгийнхээ дагуу 3.2 гэдгээрээ 2 дугаар хэлцүүлэг дээр энийг бас засах тийм бололцоо байгаа шүү. Энэ дээр засгийн газрыг би нэг анхаараач гэж хэлмээр байна. Йоо. Одоо иргэшүүний асуусан тоо бол бэлэн байна л да. Бид нар яг гайлын мэдүүлгээр авсан 2011 оны 10 дугаар сарын 24-ний өдрийн мэдээ байдал бид нарт байна. Энд харахад бол Улаанбуудад нэг 2.2 мянган тонн байгаа. А энэ аж ахуй нэгжээр нөхцөл бид нар хэлж болж байна. Эндээс хамгийн том нь 2 мянган тонныг л тэгээ 5 богд оруулж ирж байгаа. Энэ бол Улаанбаатар гурилын хэрэгцээнд орж ирж байгаа. Бусад нь хөдөө аж ахуйг сургуулийн харьяа ургамал эрдэмшинлэгийн хүрээлэнд бол үрийн зориултаар оруулж ирж байгаа. За нэг гурил хийдэг нэг 2 жижиг оршоо бол нэг 60 тонн
300 тоноор орж ирж байгаа. А яг өнөөдрийн байдлаар бас гурил хэвчлэл 51,000 тоноор орж ирсэн байж байгаа. Нэг. А тэр Айнгара гишүүн ярьж байгаа нь дэлхийн худалдааны гишүүн байгууллага ганцхан Оросын холбооны улс биш шүү дээ. Энд бол дэлхий дээр 40 гаруй дэлхийн худалдааны гишүүн бас байгуулга байна. Бид нар гадаад харилцааныхаа яамны яг дэлхийн худалдааны байгууллага хариуцсан хүмүүстэй зөвлөлдсөн. А тэдний хэлсэн бид нар ажлын хэсгээр ажилласан саналыг эрхэм гишүүдэд дуулгахад ерөнхийдөө бол дэлхийн худалдааны гишүүн байгууллага бус орнуудад 40 байтхан 400 тавьж болно гэж. А процедурын хувьд бүр хорьдсон ч болдог. Хорьдсон байхад аль нэгэн худалдааны гишүүн бус орон маргаа үүсгэхэд маргааных нь өөрийн процедур нь нэг жилээс жил 6 сар юм бэл. Тухайлбал Япон гэхэд дэлхийн худалдааны гишүүн байгууллага орон цагаан буудаанд 880% татвар тавьдаг. Тайван 250% татвар тавьдсан байлээ.